Өвсгөл аймгийн малчид нийслэлд махны үнийг зохиомлоор хөрөгдүүлж байгааг шүүмжилсэн байна. За тиймээс малчны хотноос хэрэглэгчдэд шууд мах нийлүүлдэг байх хэрэгтэй гэж үзэж хэлж байна. За мөн өндөр насны тэтгэврт гарахад хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр тэтгэмж олгодог болох юм бол за малчдын амьдрал дэм болно гэж үзэж байгаа юм байна. За Өвсгөл аймгийн махны захад 1 кг хоньны мах 5500 төгрөгийн үнэтэй байна. Гэвч чэнжнэр малчтын борлуулахаар зэгсэн махыг хямд худалдан аваад 2-3 дахин өндөр үнээр борлуулж байгааг тэд шүүмжиллээ. За тиймээс зам харилцаа хөгжсөн өнөө үед малчд бэлтгэсэн махаа хэрэглэгчдэд шууд нийлүүлдэг болвол аль аль талдаа ашигтай гэдгийг хэлж байна. Харин энэ шийдлийг холбогдох газрууд зохицуулах хэрэгтэй гэж үзэж байна. Малчтын маань мах нэм бүтээгт хүн гэдэг зүйлүүдэд үнэхээр үнгүй байна. Улаанбаатар хотын иргэд болох дээр чинь одоо баг 20 шахуу 1000 төгрөгөөр өөр хийсэн худалдаж авч иддэг. Өө тэгээ нэг чэнжүүд гэдэг нэг айхтар хүмүүс байгаад байдаг. Дунд нь 6000 төгрөг 5000 төгрөгөөр юм алчтын гар дээрээс авангуудаа 18000 20000 төгрөгөөр зардаг. Энэ бол нэрээ бас байж боломгүй айхтар үнийн юм хөргөлтэй бизнес явагдаад байна. Энийн дээр та нэг дөрвтэй арга хэмжээ авч өгөөч. Махны үн шалтаа онцсон байна. Одоо Мөрөндөд мах маркетээр хани мах 5500 төгрөг, содод 13-4000 байдаг. Одоо энэ одоо юу гэсэн үг вэ? Энийг нэг одоо улсын дээр та нэг зохицуулж нэг та нэг таамтай хариулт хэлмээр байна. Сум орон нутгийн бас энэ ажлалтад ажиллах шаардлагатай. Сум нь аймаг өөрсдөө энэ ажлыг бол илүү зохион байгуулалтын шинжтэй ажиллах гэдэг аахгүй юу? Энийг бол одоо их хурдтай гişүү их гэсэн илүү зохион байгуулалтын шинжтэй аймаг орон нутаг хөдөө жихэн газар тийм ээ. Энэ ажлыг бол зохион байгуулах боломжтой. Энэ талаар бол аймаг орон нутгийн төлөө төвтэй ажиллах хэрэгтэй. Энэ чиглэлээр бас би аймаг орон нутгийн төвтэй онцгтаа өөрийнхөө санал таны сандыг боломжлаад тодорхой чиглэлд өгье гэж би бодож байна. За мөн малчид хуваараа нийгмийн даатгалын шимтгэл төлдөг. За тиймээс тэтгэвэр гарахт нь 1.5 жилэрч бол тухай тэтгэмж өгдөг болох хэрэгтэй гэж үзэж байгаагаа хэлж байлаа. За тэтгэмжтэй холбоотойгоор орон нутгийн иргэд улсад олон жил ажилласан ч сүүлийн 2-3 жил ямар нэгэн шалтгаанаар ажилгүй болоход тэтгэмж олддоггүй. За энэ нь тухайн иргэдэд хохиролтой байна гэдгийг онцолж байсан юм аа. Малчтын нийгмийн даатгалын шимтгэл төр даанаг жаригдж байгаад их хурлаар ороогүй. Одоо энэ тэр батлагдхоо. Хэрэг батлагдвал төр энэ одоо хүнд ачааг даад чадхлоо тооцоомацсан хэсэл байдаг байх юм. Энэ талын ер нь бодлого чиглэл ямар байгаа вэ? За дараа нь энэ олон нөгөө тэтгэврийн шинжилэл явагдсан. Тэтгэврийн шинжилэлдэр болохоор зэрэг нэг удаа тэтгэврээр шинжилэн тогтоологч болно гэсэн ийм заалт байгаад байгаа тийм бидэрт их. Тэгэхээр зэрэг энэ заалтанд одоо ингээд нэгэнт тэтгэвртэй гарцсан одоо 20 оноос хойш өмнө тэтгэвртэй гарцсан хүмүүс бол энэ заалтанд бол орж чадахгүй байгаа. Бид нийгмийн даатгалын багц хуулийг дагалдуулаад 57 журмыг шинжилж байгаа. 57 журмыг шинжлэн боловсруулж энэ 24 оны 1 сарын 1-ээс мөрдөж эхлэхээс өмнө 57 журмыг боловсруулах хэрэгтэй. Энэ дотроо бол бид бас хязгаар тавих хэрэгтэй. Манай динаметр руу хэлж байгаа бол одоо энэ нийгмийн даатгалын сан энийг дийлэх үү гэсэн юм. Асууж байгаа шиг байна. Энэ бол бас нэлээд том ачааг бол авна нийгмийн даатгалын сан. За малчид тэтгэмж өгөх талаар хуулийн ямар ч зохицуулалт байхгүй учраас хууль санаачлагчид энэ тал дээр анхаарах хэрэгтэй гэдгийг албаныхан хэллээ. За харин 2024 оны 1-р сарын 1-ээс малчдын нийгмийн даатгалын хэмтгэлийн 50% төрөөс хариуцгаар болсныг сайшааж байлаа.